их хурлын дарга, их хурлын гишүүдээ. Монгол улсын их хурлын 2020 оны 24-р тогтоолоор батлагдсан Монгол улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгдсан өвчнөөс урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх, тогтолцоог бэхжүүлэх, орчин үеийн онцлогоо имжлэхний технологи өргөжүүлэх, эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах гэсэн зорилтын хүрээнд засгийн газраас хэрэгжүүлж буй арга хэмжээний талаар Монгол улсын ерөнхий сайдад Улсын хурлын гишүүн Чимбөрөнгийн тавьсан асуулгын хариуг танилцуулъя. Нэгдүгээрт, элэгний дельта вирусын халдвартай иргэдийн 50-аас дээш хувийг имчилгээнд хамруулах ажлын талын явцын талаар улсын хэмжээнд 2020 онд гепатитийн дельта вирусын халдвараар 20-44 насны хүмүүс зөнхлөн өвдөж байгаа тул иргэдийг элэгний дельта вирусын онцлогоо шинжилгээнд эрт хамруулах нь элэгний вирусээс үүдэлтэй орт хавдрын шалтгаан төвчний нас баралтыг бууруулахад чухал ач холбогдолтой. 21 онд бүртгэгдсэн нийт гепатитийн зачмаг халдварын дотор 10% гепатитийн дельта вирусын халдвар эзэлж байна. Гепатит В вирусын халдвартай иргэдийн 60% нь дельта вирусын халдвар хавсарсан байх тооцоол байдаг. Энэ тооцоолоор авч үзвэл манай улсад элэгний вирусын онцлогдсон 260 мянган иргэдээс 150 мянган нь Б болон дельта вирусын хавсарсан халдвартай байна. Монгол улсын засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн зорилтын хүрээнд элэгний дельта вирусын халдвартай иргэдийн 50-аас дээш хувийг онцлогоо имчилгээнд хамруулахаар төлөвлөн ажиллаж байна. Үүнд онцлогооны чиглэлээр Монгол улсад гепатит вирусын халдварын илрүүлэх шинжилгээ нийт 14 лаборатори, үүнээс идэвхжил тодорхойлох шинжилгээ 8 лаборатори хийж байна. Имчилгээний чиглэлээр элэгний вирус гепатитийн эмийг эрүүл мэндийн даатгалын сангаас 30-70% хүртэл хөнгөлөн иргэдэд олгож байна. Үүнд элэгний Б вирусын 5 төрлийн 8 төрлийн эм, С вирусын 3 нэрийн 8 төрлийн эмийг олгож байна. Үүний нэгэн адил дельта вирусын эсрэг хепклутекс эмийг эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлөлтөй олгохоор төлөвлөж байна. Хепклутекс эмийг 2021 оны А345 дугаар тушаалаар 2 жилийн хугацаагаар өнчин эмийн жагсаалтад оруулсан. Ингэснээр Монгол улс уг эмийг импортлон эмчилгээнд хэрэглэх нөхцөл болцоо бол бүрдсэн. Энэхүү эм нь 1995 оноос эхлэн судлагдаж 2014 оноос Европын орнууд эмэлзүүн туршилтыг эхлүүлсэн 322 өвчтөнд хэрэгжсэн ба эрүүл мэндийн ноцтой хүндрэл гараагүй эмчилгээний үр дүн сайн гэж үнэлэгдсэн байна. Хепклутекс эмийг үйлдвэрлэгч Glide Science компани 21 оны 11 сард Америкийн нэгдсэн улсын хүнсний эмийн агентлагт бүртгүүлэхээр хүсэлт өгсөн ба урьдчилсан байдлаар 2022 оны 7 сард зөвшөөрөл гаргахаар хүлээгдэж байна. Уг эм нь маш нарийн технологиор үйлдвэрлэгддэг ба вирусын эсрэг дэлхийн зах зээлд нилээд өндөр үнэтэй гардагчлан Герман улсад нэг сарын хэрэглээн 10,000 еврогоор үнэлгдсэн байна. Бид Glide Science компанитай өөрийн орны эдийн засгийн нөхцөл байдал, дельта вирусын халдвартай иргэдийн хэрэгцээ шаардлага маш чухал байгаа талаар хэд хэд удаагийн уулзалт хийж уг эмийг Монгол улс хөнгөлөлтөй нөхцлөөр оруулж ирэх асуудлаар хилцүүлгүүд хийгдэж байна. Хоёрт, хорт хавдрын эрт илрүүлгийг олон улсын жишгт хүргэж улсын хэмжээнд хэрхэн зохион байгуулах талаар асуулгын хариулт. Монгол улсын их хурлын 2020 оны 52-р тогтоолоор батлагдсан Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого Алсын арай 2050 болон Монгол улсыг 21-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл. Монгол улсын засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд хүн амын дунд зөнхлөн тохиолдох өвчлөл, эндэгдэл, хөгжлийн бэрхшээл үүсгэж байгаа шалтгааныг тодорхойлж, хувь хүний онцлог тохируулан урьдчилан сэргийлэх онцлог тогтолцоог бүрдүүлж, хорт хавдрын илрүүлгийг, эрт илрүүлгийг олон улсын жишгт хүрэхээр тусгсан байна. 22 онд хүн амын нас хүйс эрүүл мэндийн эрсдэл суурилсан зөнхлөн тохиолдох халдварт болон халдвар тус өвчнөөс урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэг үзлэг, шинжилгээ онцлогыг зохион байгуулах журам, эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөөс багц төлбөрийн хэмжээ журам батлах тухай 6-р тогтоолыг даатгуулагчийн урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх үзлэг, шинжилгээ онцлогоонд хамруулах төлбөрийг санхүүжүүлэх журам, урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх үзлэгийн багц төлбөрийн хэмжээг тус тус батлан гаргасан. Эдгээр тогтоол тушаалын дагуу иргэн бүрийг жилд нэг удаа урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэг үзлэг, шинжилгээ онцлогоонд хамруулахаар зохицуулсан бөгөөд насан туршид насны бүлгээс хамаарч 12-19 нэр төрлийн үзлэг, шинжилгээ онцлогоонд хамрагдахаар зохион байгуулалтыг хийсэн. Зөвхөн зүрх судасны өвчин, жигсэн шижин, сүрэе, сэтгцийн эрүүл мэндийн эрсдлийн үнэлгээ,
лабораторийн шинжилгээ, биохим, цус, шээсний ерөнхий шинжилгээ, өлүүийн глюкоз гэх мэт лабораторийн онцлогийн шинжилгээнүүдийг оруулж, за мөн хорт хавдрын ПАП сорил, гепатит ВЦ вирусийн эрт илрүүлэг, төрөвчлсэн шинжилгээ, тэмбүү, халдварт өвчнийг илрүүлэх хордвсан сорил багажийн шинжилгээгээр зүрхний бичлэг, улаан хоолой, ходоодны дурын цэежний эрдэнтгэн, хөх хөвлийн бамбан хит тавын шинжилгээ, эмчийн үйлчлэг дүгнэлт авахар товлсон болно. Эрүүл мэндийн даатгалын багцад орсон үйлчлэг шинжилгээ онцлогоонд хамрагдсанаар улаан хоолой, ходоод илэг, уушиг, бүдүүн шулуун гэдс хөх умаан хүзүүний хавдрыг эрт илрүүлэх боломжтой болно. 22 оны 5 сарын 1-ний өдрөөс 6 сарын 9-ний өдрийн байдлаар урчин сэрэлт эрт илрүүлэг үйлчлэх шинжилгээнд улсын хэмжээнд 170,778 хүн хамрагдсанаас 46.2% нь эрэгтэйчүүд, 53.8% нь эмэгтэйчүүд байна. За байшлаар харуулбал 86,739 буюу 50.8% хүн нь Улаанбаатар хотод, 84,040 хүн буюу 49.2% нь орон нутгад хамрагдсан байна. Эрт илрүүлэг үзлэгт хамрагдсан хүн амаас одоогийн байдлаар өвчллийн 71,643 тохиолдолд бүртгэгдснээс 51,711 буюу 72.1% нь хоол босруулах тогтолцооны өвчин, 7.5% дотоод шүүрлийн эмгүүд, 5.2% амьсгалын тогтолцооны эмгүүд, 2.9% зүрх судасны эмгүүд эзэлж байна. Гуравт, эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулан иргэд эх орондоо онцлогдсон эмчлүүлэх боломжийг нэмэгдүүлэх зорилгын хүрээнд орчин үндэсний онцлогоо эмчлэхийн төвүүдийг байгуулах ажлын явцын талаар Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого Алсын Араа 2050-50-ийн 2-2-13-т онцлогоо эмчилгээний орчин үеийн дэвшил технологийн нэвтрүүлж иргэд эх орондоо бүрэн онцлогдсон эмчлэх боломжийг бүрдүүлэх зорилтын хүрээнд цусны урц хавдрууд болон цусны бусад олон төрлийн өвчнийг эмчлэх алла цусны үүдлээс шилжүүлэн суулгах төв улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийж, за мөн дутуу нэраа торлогийн эмгийн улмаас торлог ховхрох үеийн торлог шилэнцрийн мэс засал хийх нүдний бодрын мэс заслын тоног төхөөрөмжүүдийг улсын төсвийн хөрөнгө оруулалтуудаар тус тус шийдвэрлэж мөн хүний нөөцийг бэлдэн ажиллуулж байна. Коронавирус халдварын геномын дараалал бүтцийг тодорхойлох вакуумжилт вакцинжуултын дараах тархлаа тогтцсон байдлыг үнэлж, тархлаа тогтоох хугацааг тодорхойлох, вирусын геномын дараалал тодорхойлох, өндөр хүчин чадалтай 5 төрлийн лабораторийн тоног төхөөрөмж дагалдах хэрэгсэл онцлогыг халдвар төвчин судлалын үндэсний төвийг хангаж хүний нөөцийг Японы улсад мэрэгшүүлэн Монгол улсад SARS-CoV-2 бүрэн геномын дараалал тогтоох NGS технологи бүрэн нутагшуулсан болно. Мэдрэл болон жих хамар хоолой мэс заслын хавсарсан хүндрэлтэй тохиолдлуудын хамрын дурангийн гавлын суурийн мэс засал мөн тархи нугасны хавдрын байршил ялангуяа гүний байралтай хавдрын мэс засал дэмжлэгний үед ашиглагддаг эрүүл эдийн гэмтэй хэрэгсэл баг тархины гүнд байх амьсгал зүрх судасны төвийн зэрэг нэг чухал хэсгүүдийг эдийн шинжилгээ авах сүлийн шин технологиг бас улсын төсвийн хөрөнгө оруулалтаар улсын 1-р төв эмнэлэг, 2-р төв эмнэлэг, 3-р төв эмнэлгүүдэд тус тус нэвтрүүлээд байна. 2016 оноос Монгол улсын хэмжээнд насанд хүрэгчдийн зүрхний хэм алдагдлын үеийн катетер ампулац эмчилгээг улсын 3-р төв эмнэлэгт хийж эхэлсэн бөгөөд 21 онд энэ эмчилгээг улсын 1-р төв эмнэлэгт хийх боломжийг бүрдүүлж улсын төсвийн хөрөнгө оруулалтаар зүрхний хэм алдагдлын үеийн электрофизиологийн шинжилгээ, радио давтамж катетер ампулац тоног төхөөрөмжүүдийг суурлуулж тус төвийг бол одоо эмчилгээ үйлчилгээ хийхэд бүрэн хэрэгжүүлсэн болно. Мөн нарийн гидсний онцлогоо ихэд хүндрэлтэй байдаг байсан өндөр өртөг бүхий нарийн гидсний дуранг тоног төхөөрөмжийг бас мөн улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 21 онд шийдвэрдэж тусламж үйлчилгээ ард иргэдэд хийгдэж эхэлсэн болно. Үндэсний хэмжээнд хүүхэд насанд хүрэгчдийн дунд удамшлын эмгийг, хромосомын эмгийг цитогенетик болон молекул биологийн аргаар онцлох перинатал скрининг онцлогоо шинжилгээ хийх зорилготой жирэмсний 1 ба 2 дахь 3 сард хийгдэх удам зүүн шинжилгээний цогц аргаар шинжлэх, удам зүүн чиглэлээр судалгаа шинжилгээ ажил гүйцэтгэх удамшлын эмгийн өнөөгийн байдлын танд хийх удам зүүн лабораторийг мөн 21 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар шийдвэрлэж улсын төрх эмнэлгүүдэд цөөрлүүлж байна.
коронавирус халдварын эмчилгээ, эрчим тэмчилгээ зайлшгүй шаардлагатай эмнэлгийн хүчилтөрөгчийн хамгийн нэмэгдүүлэх зорилгоор 21 аймаг нийслэлт хэрүүлэндийн байгууллагуудад хүчилтөрөгчийн бэсрэг үйлдвэрүүдийг үе шаттайгаар сөрүлүүлж эхэлсэн болно. Мөн түнчлэн эдис эрхтэн шилжүүлэх суулгах үндэсний төвийн зураг дүүсэл тээзүг бэлэн болгож, замун хавдар судлалын үндэсний төвийн 2 төвийн барилгын зураг дүслийг 21 оны төсөвт суулган одоо барилгын ажлын явц 30% өгч байна. Зургийн төсөл. Мөн төлөнхийн төвийг энэ оны 3-р үдрэлд багтаан ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Эхний корпус одоо А корпус энэ оны 6 сар гэхэд энэ сарда багтаан ашиглалтанд орно. Замун халдвар төвчин судлалын үндэсний төвийн салбар 2-ын зураг төслийн ажил, тэзүүгийн ажил барилга хот байгуулалтын яам дээр 85% гүйцэтгэлтэй явж байна. Мөн гэрэнтологийн төвийн ажлуудыг төсвийг 23 оны төсөвт суулгахаар саналуудыг боловсруулж байна. Мөн зүрх судасны төвийн төсвийг 23 оны улсын төсөвт суулгахаар бэлдэж байгаа болно. Танилцуулах хийж дуслаа.